Эмчлэг бол дэмжиж байгаамаа зарчим юм. Тэгтээ нэг гурван санал байгаа юм. Та бүхэн хууль хэлцүүдээс анхаараарай гэж. За бид нар энэ баруун бүс дээр яг ингээд бидний менежментийн асуудлаар ингээд хэлцүүлэг хийгээ явж байхад нэг зүйл яригдчихсэн юм л да. Та бүхэн бол 1.5 га газрыг бол ингээд жимс чимсгэн төмс хүнсний ногоо тариад тэгээд өрхөөгөө хэрэгцээ хангаад илүү гарс нь борлуулчих. Тэгээд ногоон тижилээ тарьчих гэж байгаа юм л да. А залуу малчит хүмүүс нэг зүйл хэлж байгаа юм. Яг газрын нүдийг олоод буудсан, усны ихэнд буудсан, уулын ам хашаа буучихсан, өвсний соргог дээр буучихсан ийм айлч нүүхгүй байна. Одоо нөгөө өвлж хав гэдэг нь бүхэн болоод цөөршцээ. Тэгээ том байшин барээ суудсан. Тэгээ тэнд чинь одоо бид нар ингээд бэлчээр ингээд тэнд явж явах одоо малаа бэлчээх услах ийм нут чинь улам хомс болоод байна. Тэдний мал нь улам өсөд идэг. Аа нэг өөр хүлээсээ нэг 200-300 мал таслаад ингээд шинээр гэр бүл болсон хүмүүст нэлээ өндөрлттэй байна гэж байгаа. Тэгэхээр энийг цаашдаа яах вэ гэдэгт нэгдүгээр анхаарах хэрэгтэй байна. Хоёрдугаар төрөн бас толгоцрон гүшин гэжсэн 2-3 өвлжөөтэй болцоход тэгээ өвлжөөгөө түрээслэл яваад сумын төвийнхэн байна. Мал бүхий иргэд гэдэг дотор орчод байна. Энийг нэг төгслөхгүй бол тэргээр бизнес хийдэг болчоод нөгөө малтай жинхэн мал малж байгаа хүмүүстэй ингээд цаашаага ингээд малаа малаад явахд нэлээ хэцүү болоод байна гэдэг юм. Нэг юм ярьж байгаа. За гурав дахь нь бол ингээд услахатаа тарилан малгаж хөтөй хамтарч эрхлэхгүй л ерөөсө болохгүй нэ гэж байгаа. Тэгэхгүй бол нөгөө бэлчээрийн даац улам муудаа цөлжөөд ирэхийн алдад бол услахатаа тарилангийн асуудал дагаж явахгүй бол энэ өвсний гарц за энэ муу байгаа, зуншлага муу байгаа энэ үед бол малыг тарга тэвэр явах болоход их хүндрэлтэй байна шүү. Тийм учраас энэ услахатаа тариллангуудад даасан хөдлөмөр орчсон юм хийгээч гэдэг байна укгүй. Төрөн бас гүшүүдээс санал гарч ирэв тэр нэг багт нь одоо тодорхой хэмжээгээр газар өгөөд тэгээд багийн малчид тэндээ одоо тэр ногоон өвсөө тариад малын тижилээ тариад хамтарч хөдлөмөрөөр оршоод тэндээсээ тодорхой орлогоо олоод дээр нь бол одоо бас одоо өвөл хэрэглэх малынхаа тижилийг бэлтгэхэд явах юм болцоо байж тийг гэдэг юм. Энэ бол нөгөө дан дангаараа биш хөдөлмөр хорших асуудлыг бас давхар явахгүй бол ялангуяа баруун бүсэд говийн бүсэд тал хээрийн бүс ч хэцүү байгаа юм аа. Яг хангын бүсд одоо тэгээд сайхан ургадаг бор хөрстэй газар болдгол баг. А бүсд газар ч юм бол нийлээ асуудалтай байгаа учраас энийг тэр услахатаа тарилангийн давхар хөгжүүлэх талд нь бодохгүй бол тэр одоо хатуу ширгэн урамсгалтай газар чинь нэг малчин ганцаараа одоо нэг 1.5 га газар дээр ингээд ногоон тижилээ тариа бүх юма хийгээд бие даагаад явах бас тийм болцоо юм шин хомс юм бэл. Тэгэхээр тэрийн чинь бас харж яадаг мал яадаг хүн хэрэгтэй учраас хөдөлмөрийн хоршоод хийвлэх зүгээр байх шүү гэдэг юм хэлжсэнийг та бүхэн энэ дээр бас хууль одоо олцруулах та хуулийн хэлцүүлэг одоо яваад эхлэхээр бас анхаараарай гэж хэлдэг. За баярлалаа. За энхэн бүлэг гишүүн тодорхой саналуд хэллээ. Хэлцүүлгийн явцад анхаарах нь зөвтэй. За одоо сандралт явуулт нь гүшүүд сандралтандаа бэлтгэе. За энэ яг энэ хуулийн гол зорилго нь ийм л ба шүү дээ. Малчид бол тогтмол сөрөлтөд одоо